хар хайрцаг. Монголын эдийн засгийг хэрхэн сайжруулах? Уул уурхайн том төслүүдээс бид хизээ ашиг хүртэх. Төр засагт буй дээдсүүд маань монголчуудын төлөө юу хийх хэрэгтэй байна вэ зэрэг сүүлийн үед олонний анхаарлыг татаад байгаа асуудлуудад хариулт авахар улсын их хурлын гишүүн Ганбаатарыг урьж ирүүлээд байна. Ингээд бүгдээрээ түүнтэй ярилцъя. За, сайн байна уу Ганбаатар гишүүн ээ? Сайн байна уу. За, манай өнөөдрийн хар хайрцаг нэвтрүүлгээ маань урилгыг хүлээн авч чадаад хамгийн анх удаа хүрэлцэн ирж оролцож байгаад ямарсан маш их баярлалаа. Тэгээд ер нь бол за ер нь хүнд би таныг тайлбарлах нь бол мэдээж илүүц. Тэгэхдээ нэг юм бодогдоод байдгийг надад байнга. Тэр нь юу гэдэг вэ гэхээр та бол хөдөө гадаа их явж ийн л та бас олон гишүүдтэй харьцуулахад мэдээж тойргоо сонгогдсон мэдээж тэ. Тэг хөдөө гадаа өөрийн тойрог гэлтгүүг олон аймаг сумдаар тойрч яваа харагддаг таны ажлыг чи ингээд судлаад байж хахад. Тэгэхээр маш олон гишүүдийг бодвол одоо англиар нэг approachable гэж үг байдаг. Тэр нь танд нэг хандаад ингээд нэг зовлонгоо уудалдаг нэг тийм гишүүдийн нэг нь байж та магадгүй юм шиг байна. Тэг яг үнэн голоосоо ярьдаг байж магадгүй. Тэгэхээр тэр болгоныг ингээд сонсоход бэрхшээлтэй байдгүй те. Мэдээж иргэд босооч маш энгийнээр юмыг яадаг бохимдлоо шууд ингэж танаас асуух, тулгах, бохимдох тийм юм байдаг бах те. Тэгэхээр та энэ байнга ингэж улсаа тойрж явдаг хүний хувьд хамгийн түгээмэл тулгамддаг асуудлуудыг ямар асуудлууд танд иргэдээс ирдэг юм бэ? За их чухал хэцүү асуулт байна бас. Олон зүйл ирнэ шүү дээ. За юуны өмнө бол Дархуул аймагтаа бол би сар болгооч ажилладаг. Заримдаа 2 удаа, заримдаа 1 удаа ингээд ажиллана. Аймагуудаар бас явна. Маш их олон хүмүүс бэрхшээлтэй байгаа. Ингээд тэр хүмүүсийн бэрхшээлийг сонсоод гаргалгаа гарц замыг хайхад би сайндаа биш. Одоо жишээ нь гэртээ болмоор байна, ажилд ормоор байна. Одоо ингээд өвчин зовлон туссан хаанаас ханддсан бэ гэдэг энэ асуудал гэхэд би чинь хэдэн 100 удаа хүмүүсээ сонсож нөгөөдөлд чинь яаж туслах уу гэж судалсан учраас харьцангуй надад арай илүү мэдээлэл цугласан байдаг. Ерөөс өөрөө сайндаа биш. Тэгээд ингээд явж байхад бол яг хөө бэрхшээл нь юундаа байна вэ гэвэл одоо тэгж уулзсны дараа бол үнэхээр их хувь хүнийхээ хувьд бол яг ядардаг. Мэдээж ингээд толгой хувьд нь ядарна. Сайн зүйл нь юу вэ гэвэл би яг юуны төлөө явж байгаа юм бэ гэдэг маань улам их утга учиртай болно. Ямар сайндаа Бацраг гишүүнийг удаа уулзсан банкны хорооны хурал дээр сууж яснаа л Ганбаатараа чи хөдөө яваад ирэхлээр л сонирн болчих юм гээл гэсэн. Яаж ийм гээл гэсэн чинь нүд амн гялалцаад ерөөсөө хавь орийнхонтойгоо хэрэлцэх гээд ингээд өөрөө тэр нөгөө яг нөгөө ордон дотор ингээл нэг зузаан хавьсан дээгүүр ингээл яваал байвал тэр орчин өөрөө бас хүнийг ингээд сордог. Яг өөртөө ингээд нэрнж амьдрал гайгүй байгаа ч юм шиг. Вакуумждаг баг. Тэгээ вакуумждаг. Нэрнж бас хүмүүс болооч байгаа юм шиг. За тэгээ хүмүүс хүнд нь хүнд байх тэгтээч арайч гайгүй баха. Яг нөгөө хөдөөгөр тийм ээ үйлдвэрчнийхээ гишүүн байгууллагуудаар уулзах энэ гэр хорооллын Улаанбаатарын гэр хорооллуудаар явах Дархуул аймгийнхаа тойрог дээр очиход яг нэг хүмүүсийн учирж байгаа бэрхшээлийг яг сонсож эхэлж байгаа. Ойлгож эхэлж байгаа, мэдэрч эхэлж байгаа. Тэгэл за та ер нь яг улс төрч гэдэг хүний үүрэг бол хариуцлагатай байх. Тэр бусдын өмнөөс хариулт өгөх гэсэн үг шүү дээ. Ер нь бол хүний итгэлийг даана гэдэг бол яаж гуйж яснаа хязгаарч мартаж болохгүй. Яаж царай алдаж гуйж, тэднээсээс гуйлахчин шиг гуйж одоо би надад итгэцгэлтэй гэж гуйж яснаа бол би хүн хязгаарч өглөө болгон бодох хэрэгтэй. Тэгэхгүй манайхан чинь тэгэл нэг за сонгуульд өгөөл илбэтчэндээ гэдэг байдлаар хандаж ерөөсөө болохгүй хүмүүсийг хүндлэх хэрэгтэй. Зүгээр дүнгээ юу гэж тавихыг би мэдэхгүй. Ер нь их хурлын гишүүн хүний 3 үүрэг биш шүү дээ. Нэгдүгээрт хүмүүсийг төлөөлөх гэж байгаа шүү дээ. Яг юм чинь одоо баруундач байдаг 3 төлөөлөх гэж байгаа. Нөгөөх нь бүр их сонин шүү дээ. Мөрдөн шалгах гэдэг үг өгдөө шүү дээ. Одоо би нэг англиар нь хэлээд яхаа зөв мөрдөн шалгах гэж үг өгдөг. 3 дугаарт нь хууль зохиох гэж байгаа. 3хан л үүрэгтэй. Тэгэд төлөөлжл байгаа юм бол represent гэж хэлжэл байгаа юм бол би тэр төлөөлүүлээд байгаа тэр өөрийнхөө хүмүүстэйгээ уулзаж тэр мэдэрж тэр яаж зов зүдэрж байна. Эсвэл яаж ад жаргалтай байна. Би дандаа муухай юм яриад явах. Бас сайхан амжилт бүтээлтэй байлгүй явах. Энэ болгоныг мэдэрж байгаа хүн шийдвэрт нөгөөдхөө төлөөлж оролцсон. Тэрнээс Ганбаатар өөрийгөө төлөөлөхгүй. Ямар нэгэн бүлэглийг бас бүр төлөөлж болохгүй. Хоёрдугаарт мөрдөн шалгах гэж үг байгаа. Бүр их сонин хүчтэй үг л дээ. Энд чинь бүр мөрдөн гэдэг чинь их том үг шүү дээ. Тийм ч учраас манай хуулийн дээр их хурлын гишүүнд ямар ч байгууллагад орсон нууцсан мэдээлэл байсан шууд үзэх хэрэгтэй гэдэг үгийг чинь цаана өөрөө энэ байдаг.
Жирийн иргэд бол тэр төрд байгаа идэж ууж энэ идэж уух төрд идэж уух гэдэг бол натурал байгалаараа байдаг зүйл. Энийг байхгүй болохын тулд би өөрийнхөө төлөөлөлийг оруулж буруу шийдвэр гарцсан байвал жирийн малчин дорж домдог эсвэл одоо жирийн одоо инженер хүн багш хүн бол тэрийг үзээд явах цагч байхгүй боломжч байхгүй. Надаар төлөөлөж тэрийг үзэж байгаа. Тэгэхээр тэрийг үзчихэд буруу байна шүү дээ гэж хэлснээрээ зарим нэг бүлэглэлийн эрх ашигыг айхтар хөндөж байгаа нь үнэн. Тэрний төлөө бас их жавтгий хүртэн л дээ манай мэт чинь. Тэгээд 3 дугаар зүйл бол энэ хоёр дээр төлөөлөх болон мөрдөх гэдэг энэ хоёр ажлынхаа дараа хууль тогтоох ажиллаа хийн. Тэрнээс хууль тогтоох бол нэг 4 хоногны дунд сууж байгаа л санаанд орсон юм а цаасан дээр буулгана гэсэн үг өөрөөсөө бас биш. Хүмүүстэй уулзна гэдэг бол их хурлын гишүүний хүний ажлын 80%. Улаанбаатар хотод би ажиллаж байхдаа нэгд өдөр болгон 12:30-д бичиг баримтгүйгээр хүмүүсийг хүлээж авдаг өрөөндөө би уулздаг. Ер нь дунджаар нь 20-30. За зарим уулзалтаар нэг 12. За дунджаар нь 20-30 хүн байнга ярьж уулздаг. Харин тэр хүмүүс ирээд маш их урам өгөө, заримдаа бас хэцүү яриач явагдана. Тэгэхэд би хэрэгцээтэй байна л гэсэн үг. Яг таныг бас та нэг юм бодсон болохоор хүний эцэг эхийн өгсөн нэрэн дээр их сайхан ач холбогдол өгч ярьсан надад таалагдсан. Тэгээ үнэхээр би сайхан бэлэг ерөнхий сайдгаа бол үнэхээр нэрийг сайхан бэлэг гэж хүнүүл гэж бид нэр яриад байдаг болохоос үнэхээр сайхан бэлэгтэй нэр өгсөн байна. Ээж аав нэгэ тэгээд ярьсан тийм ээ. За тэгээд нэг удалгүй тэгээд энэ одоо асуудал маань болоод тэгээд таныг одоо сургууль төгсөөгүй байна гэдэг бас саяхны асуудал гарч ирсэн тийм. Тэгэхээр энэ дээр одоо сайхан бэлэг сайд танаас одоо хариултаа авч чадсан уу? Таныг хариулаад өгөөч гэдэг нэг тэгсэн тийм. Энэ дээр та ямар хариулт өгөх вэ? За би өөрөө 88 онд 10 дугаар анги төгссөн хүн байгаа юм. Тэгээд сайн багш нарын буйнаар, сайн хамт олон анги хамт олонны буйнаар би бас гайгүй сурлагатай байсан. Ингээд конкурст би өгнө. Одоо миний дээр алттай нэг хөвгт отхон наран гэж мундаг одоо нэг сургуулийн багш байх хэрэгтэй байгаа байхаа. Отхон наран маань алттай төгссөн учраас нэг конкурс өгөхгүй эхэлж хуваар аваад конкурс өгсөн учраас би хамгийн нэг номерт нь одоо оноо аваад ингээд би нэгтэн зогсож Германы бэлтгэлийг гэдэг хуваарийг авчихсан юм уу. Тэгээд уг нь одоо Германы бэлтгэлтэй би бас хилэнд олигтой сайн биш байсан учраас за бүр наривчилж ярих юм бол Орос сургууль төгссөн дарга нарын хүүхдүүд миний оронд Герман явсан. Тэгээ би одоо Полин дээд сургууль руугаа шилжиж орсон. Ингээд Полин дээд сургуулийн 3 дугаар курсээс сайн сурлагатай хүүхдүүдийн одоо Новосибирск гадаад сургуульд явсан. Надад Новогийн сургууль таарсан, Новосибирскийн сургууль таарсан, очсон, уулзсан. Ингээд очиод эхний жилд маань 2 дахь жилд арай хүрээгүй байсан санагдаж байна. Боловсролын яамнаас бид мөнгө төлж чадахгүй гэсэн. Энэ 91-2 оны л үе ярьж шүү би. Ингээд зах зээлийн энэ ширүүн давлгаатай үед бол яг одоо аав ээж нь сайд дарга юм уу эсвэл том бизнесмен одоо байсан бол би бол одоо их л амжилттай байх байсан юм уу эсвэл бүр сөргөөрөө нэг тийм тэжээвэр хөлөмжийн ногоошигч байхыг үгүйсэхгүй шүү дээ. Ингээл одоо өөртөө л итгэсэндээ одоо тэгэл арсны 8 хийсэн амьдрах гэж өөрөө махаа зулгаасан тэгээд Новогийнхаа сургуулийг төгсч чадаагүй тэгээд дараад нь англ дээр нь боловсрол эзэмшиг. Би 31 нас хүртлээр боловсрол эзэмших гэж их зүтгэсэн. Олон сургуульд амтсан. Тэгээ миний төгсөж чадаагүй нэг сургуулийг сайхан бэлэг ерөнхий сайд маань хэлж яан лээ. Тэгээд үнэ. Би тэрийг тэгтээ CV-н дээр 2 жил сурсан гэж бичдэг. 4 жилийн сургуулийг би 2 жил сурсан. Надад яг одоо сайхан бэлэг ерөнхий сайд шигээ би бас гадаадын тийм тусламж дэмжлэгээр одоо сургуульд явах тийм боломж надад олдоогүй. Scholarship гэж яриад байгаа шүү дээ. Тэгээд би өөрийнхөө одоо яг л бор зүрх мөнчгөрөөр өстой ганцнд нь 85 гуйгаад олсон мөнгөөрөө би боловсрол эзэмшсэн. Энүүгээр би өөрөө бахархдаг. Өнөөдөр сургуулийнхаа төлбөрийг хийж чадахгүй дотроо гуниглаад хорвоо дэлхий тэр чигээр ингээ хөмрөөд унтсан юм шиг санагдаад одоо маш харанхуулаад явж байгаа хүүхдийн дотоод сэтгэлээ би мэднэ. Энэ талаар бол авилгалтай тэнцэх газраас нь 12 онд би сонгуульд орохдоо тодорхойлт авсан. Төгсөж чадаагүй сургууль маань Монголын төлөө зүтгэхэд одоо сайд болох уу? Шалтгаан болох уу? Тэрийгээ би асуугаад болохгүй гэсэн. Сонгуулийн хорооноос би бичиг авсан. Миний дипломуудыг шалгаж баталгаатай гэдгийг та нарт баталж өгөө. Дээр нь нэмээд Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбооны ерөнхийлөгчөөр 8 хүн өрсөлдөжсэн. Одоо эн чинь 7 оны асуудал бас энэ сөхөгдөжсэн. Тэгээд би яг вэ энийг ингээд дайрхлаар бол би сайхан бэлэг ерөнхий сайдыг гудамд байж байгаа над руу хэлсэн бол би одоо ч тоохож ярихгүй. Тэр хүн ерөнхий сайдын энэ дээрээс ярьсан. Энд би жоохон харамссан. Тэгээд
миний ярьж байгаа асуудал тэр хүн бол одоо бууж өгч байна гэсэн үг. Сайхан бэлэг ерөнхий сайдыг бол би хизээч өөдөөс нь чи комсомолын дээр төгсөө гэдэгтэй комсомолын сургуульч одоо социализмын үеийн одоо мэрэгжил өнөөдөр зах зээлийн эдийн засаг дээр комсомол төгссөн социализмын үеийн шүүх прокурорын байгууллага төгссөн энэ дипломуудыг одоо Германд, Чехд энэ хуучин социализм орнуудад бол бүгдийг одоо ингээд хүчингүй болгосон дахин сургалтанд хамрагдуулж байгаа гэдэг. Ингээд яривал Ганбаатар зарчмаа явдаж байна гэсэн үг. Би яг өнөөдөр одоо энийг ярьж байгааг бол би санаагаа илэрхийлэх үднэс ярьж байгаа шүү. Яг тухайн үед би энийг яриад босч ирж болно доо санаанд орж ирж болно. Энэ болгон дээр л өөрийгөө бариад төвчөртэй байх хэрэгтэй. Ер нь бол уур зөвдөж байсныг би хизээч мэдэхгүй. Төвчээр илүүдэж байсныг бүр би хизээч итгэхгүй. Тэгэхээр бол төвчээртэй асуудлал ярих нь Монгол оронд хэрэгтэй. Тэгээ зүгээр тавчгандаа хэлэхэд таны санаачсан энэ нэвтрүүлэгт би урагдаад их баярлсан. Их одоо нэр хүндтэй энэ одоо чухал. Ягаад гэвэл энэ хар хайрцаг одоо Монгол орн яг яах гээд байгаа юм бэ гэдгээ бид ярих цаг болсон. Тэгэхээр одоо биднийг нэгтгэдэг нэг том дайсан байгаа гэдгийг хизээч битгий мартаарай гэж өвгдөөс маань одоо хөх судраа дээр бичиж үлдээсэн гэдэг. Ванчин бол инженеашгүй. Түүнтэй адилханаар өнөөдрийнхоороо би яриа л да. Биднийг нэгтгэдэг нэг эрх ашиг байдаг гэдгийг үргэлж санаж явах нь хэрэгтэй. Адраас цаад неолиберализмын бодлогууд бол хоорондоо мөчөөрхөлцөөд байх нь зарим талдаар их хэрэгтэй байдаг талтай. Тийм учраас ядаж нэг тал нь яг хувь хүнийхээ хувьд бол дандаа буулт хийж явах хэрэгтэй. Дандаа одоо хүлээцтэй хандаж асуудлаа бол би харин хязгаарч зогсолтгүй ярьж тэрийг үр дүн гаргах юм бол Монгол улсыг яаж орлоготой болгох вэ гэдэг асуудал. Таны саяны хэлсэн шиг ер нь одоо манай улс төрийн түвшинд ялангуяа маш их хүн рүү н орчод гэдэг чи өндөр үү нам уу гэж одоо жишээ нь бол ярих хэрэггүй юм шүү дээ. Үнэхээр л улсад энэ асуудлынхаа бид нар олон талаас нь аль болох нээлттэй хилцэж чадж гин үгүй юу гэдгийг ярихыг одоо уриалж байгаа чинь маш их таалагдчихэв. Сүүлийн үед яг маш олон улс төрийн одоо жижиг бүлэглэлүүч байдаг юм уу за хой хүмүүс иргэд бохимдлах бас нээлттэйгээр илэрхийлж байна л да. Нэг нь бол үзүүлэлт нь бол яах аргагүй манай эдийн засгийн байдал бол үнэхээр хүнд байдал ирсэн байгаа. Яг одоо тэрнтэй бол хүн марахгүй баг. Зарим хүмүүс юу гэж тайлбарлаж байна гэхээр энэ бол дэлхийн одоо зах зээл дээр байгаа уул уурхайн бүтээгдэхүүний үн унсантай шууд харилцаа хамааралтай юм бэ. Та хэдийн хувь нь бидний дотоодын хариуцлагагүй байдлаас болсон юм бэ? Эсвэл бид нэр энэ олон улсад болж байгаа контролдож чадахгүй юмны төлөө ингээд байгаа. Тэгээд контролдож чадахгүй олон улсын юм байр суурьтай байгаа юмн дээр таныг туг дарцгийг мандуулаад хувийн улс төрийн оноо цуглуулж яваад байна гэдэг нэг байр суурь байна. За би энэ дээр тэгвэл танд хариулт өгөхийг хүсэж байна. 2040 он хүртэл оюу толгой ногдол ашгаа яаж хуваарлах вэ гэдэг энэ 10 онд гарсан жагсаалтууд нь байна. Яг одоо ногдол ашгаа яаж хуваарлах вэ гэдэг. Тэгэхээр 2014 он 13 оноос эхлээд бидэнд ашигтай ажиж эхэлнэ. 13 оноос 324 сая долларыг ногдол ашгаар өгнө. 14 онд эхлээд 729 сая доллар. Тэгээд 15 16 оноос эхлээд 1.3 сая доллар, 15 онд 16 онд 1.9 сая доллар, цаашаага 2.3 сая биш үү тэрбум доллар. Би энэ оны андуурч хэлж шүү. 900 эдэн сая доллар гэж байгаа 1.3 тэрбум доллар одоо 2016 17 оноос эхлээд 2.3 тэрбум доллар ингээд цаашаа явна. Энийг л бид хүсэж байсан. Гэтэл өнөөдөр парламенттай бямб сайхан гэж залуу хэллээ л дээ. Бид оюу толгоогоос 2037 хүртэл ямар ч ногдол ашиг авахгүй гэдгийг хэллээ. Энэ бол манай эдийн засгийн дампуурлын 99.9%. Манайхан бол зүгээр л хоёр гараа бууж өгөөл дандаа буулт хийж байгаа. Номхон ихэдвэл нохоо шиг дээрлэхүүлнэ гэж үг байгаа. Тэгэхээр бидний хувьд бол гадныхан гэдэг бол хүндэтгэлтэй ханд. Би ерөөсөө хизээч гадныхан гар гэдэг. Ганцхан манад ашигтай бай гэдэг. Тэдний өрөвдөөд өрхийн бүтээх гэж ивэлээд эдийн авах гэж орж ирж байгаа бодлогыг би буруутгахгүй байна. Тэдний хувьд бол үр хөвгтэй бодож байна. Тэд эх орондоо илүү татвар өгөхийг хүсэж байна. Тэдний буруу биш. Эннийхэн төлөө бид ерөөсөө хомнолцсон юм шиг ингэж
таг чимээгүй байгаа явдал эсвэл одоо ярьсан нэг нэгэ одоо гойчилж энэ гадныхныг л одоо үргээх гэж байна гэдэг энэ явдал бол бас тийм айхтар одоо зөв зүйл биш гэж би ойлгож байгаа. Тэгээд энэ болгон дээр Монгол ахын дүүс маань ухаантай доо ойлгож байгаа. Ерөөсөө бид ашгаа яагаад авахгүй байгаа юм бэ? За би зүгээр маш энгийн жишээнүүд хэлье. Southeast Asia гэдэг компани байна. Southeast Asia гэдэг компани бол одоо оюу толгойд санхүүгийн үйлчилгээ үзүүлдэг. Санхүүгийн үйлчилгээ үзүүлээд санхүүгийн үйлчилгээ нь бол одоо ерөөсөө үргэлжийн ашигтай явдаг. Тэгээд 14 оны санхүүгийн үйлчилгээ нь 7.1 тэрбум долларын ашигтай ажилласан. Энийг би үндэсний аюулгүй байдлын зөв тагнуулын газар одоо бүгдэнд нь хөргүүлсэн. Би энийг албан ёсоор хэлж байна. Авилгалтай тэмцэх газар бүгдэнд нь өглөө. Яагаад энэ тэгж байгааг бол 1.4 тэрбум долларыг оруулсан нэртэй 8.6 тэрбум долларыг бичлэлт хийгээд эд зүгээр Монголд оруулсан гэд бичлэлт хийснээсээ болж бид ногдол ашиггүй болж байгаа гэсэн үг. Ногдол ашиг 2040 онд дахиад гэрээ сунна. Үндсэндээ 40 он хүртэл гэрээ явж байгаа. 2009 онд байгуулсан. Тэгэхээр энэ гэрээний үр дүнд Монгол орн 37 хүртэл ногдол ашиг авахгүй. А миний судалгаагаар бол хязгаарч авахгүй гэсэн үг. Цаана 2 жил үлдэж байгаа. Тэгээ энэ байдлаас үүдээд бид ашигтай байхын тулд асуулт асуух хэрэгтэй. Энэ асуусан хүн бол гадагшаага зайл гэж хэлсэнтэй тайлбарлаж ярьдаг маш олон одоо Риотинтогийн хөлсний алуурчин нийтлэлчид монголоор дүүрэн байдаг. Тэгэхээр би тэр Даштандг тийм нэг мундаг зохиолч байгаа. Ганбаатрын үнэн яриад байгаа бол энэ ч арт түмэн сайхан бэлэг мэнэ. Чамайг шоронд хийгээд арт түмэн бослог гарах хэмжээнд очсон байх шүү дээ. Ганбаатар худлаа яриад байгаа бол тэр шоронд нь хийд юм уу шар хатанд нэвтрүүлээч. Энийг нэг тийш нь болгооч. Энэ миний хүсэж байгаа зүйл. Таны нэвтрүүлгийн хар хайрцаг гэдэг бол Монголд яг хүсэж байгаа дутагдж байгаа зүйл. Тэр нь юу вэ гэвэл энэ бодит байдлыг яг ярилцах явдал. Өнөөдөр 11 жил би ярьж байгаа энэ асуудал дээр яагаад нэгч аудитын байгууллага, нэгч ерөнхий сайд асуудалд хариулт өгөхгүй тойрс дандаа хувь хүн рүү ярьж байгаа юм бэ гэдэг асуудал. Би танд хамгийн сүүлийн мэдээ энд би авчирсан байна. Ер нь бол шүү дээ сангийн яам сайд нар улсын их хурлын гишүүд Монголын төлөө би зүтгэж байгаа гэж өөртөө өмнөөсөө итгэж байгаа хүн болгон оюу толгой энэ хувьцаа эзэмшигчдийн сайт руу өдөр болгоо орох хэрэгтэй. Бүгдийг үзэх хэрэгтэй. Хүмүүс тэрэн дээр үзэхгүй залхуураад байна. Өнөөдөр энэ ихтэй сургуулийн эрдэмтэн мэрэгэн өөрийгөө хүрээлэнгийн захирал гэж хүрээлэн янз бүрийн профессор, доктор гэж бодож байгаа бүх хүмүүс яагаад оюу толгой дээр дугаа байд юм бэ? Судалгааны ажил аваад амаа өдөвчт юм уу? Энэ яагаад дугаа? Эсвэл миний бурууг хэл таг дугаа байгаа нь энэ өөрөө ашиг сонирхолтой байна гэсэн. Тэгээд саяхан Америкт их том онол гарлаа шүү дээ, Фишкин гэдэг хүний за яг нэр нь бол шүү дээ тийм ээ. Яг Америкт их мод болж байгаа л да. Тэр нь юу гэвэл бодлоготойгоор зориудаар үл оошох гэж байгаа. Санаатаагаар үл оошох гэдэг энэ үзэгдэл бол арт түмнийг одоо бүр маш хүнд байдалд оруулж байгаа. Монгол орн яагаад тийм хүнд байдалд орж байгаа вэ гэвэл ард иргэдийг төлөөлж байгаа ард иргэд төр засагтайгаа зөвшөлтсөл хэлцээрийн ширээн дээр суух боломжгүй байгаа учраас дээгүүр байгаа хитгэн элитүүд өнөөдөр уул уурхаагаар юм уу эсвэл одоо энэ гадны үндэстэн дамсан корпорацуудтай нийлж Монголыг цөлмж байгаа. Харин үндэсний компаниудаа дэмжих хэрэгтэй энэ дээр. Үндэсний компаниуд чадна. Нүүр сухтай гаднаас хөрөнгө оруулалт оруулдаг, гаднаас эксперт урддаг орн Монголоос өөр байхгүй. Шарын гол, Багнуур, одоо Шивээ овоо маш ол налаах экспертүүд байна. Оюу толгой дээр бид ардаа төр муу менежер байж болно. Төр менежмент хийхгүй байж болно. Гэхдээ төр энэ цаад утгаараа төр өмчгүй байх гэсэн үг ерөөсөө биш байхгүй. Төр өмчтэй байгаад харин гадны технологи, гадны менежерүүдийг одоо бид одоо хөлсөлж болно. Тэрнээс биш гадныханд өмчөө өгчхөд өөрсдөө тэнд нь барлагдана гэдэг бол хоёрдугаар асуудал болчихж байгаа. Муу менежер ерөөсөө наад өмчөө гадныханд өг гэдэг бол тулширсан явдал. Тэгээ би их тавчхан хариулахад байна шүү дээ. Энэ оюу толгой одоо дэлхийн хэмжээний алт зэсний орд гэж байгаа шүү. Алтын дандаа монголчуудад хайж явдаг. Дандаа энэ одоо энэ эднес Риотинто бол одоо ийм их мөнгөний энэ баяжмалаа ингээд зарж байгаа. Өнгөрсөн жил 1 сая тонн баяжмал зарсан. Энэ жил 15 онд 1.5 сая тонн баяжмал зарж байгаа. 1.5 сая тонн.
өнгөрсөн жил 17 тонн алт гаргасан. Энэ жил оны гүйцэтгэлээр бол 20 тонн алт гаргана гэсэн төлөвлөгөөтэй явж байгаа. Ингээд энэ дандаа ашиг нь ингээд нэмэгдсэн. Дандаа энэ борлуулалт нэмэгдсэн. Энэ төлөвлөгөөгөө дагуулan биелүүлж байгаа. Юу ч гацаагаагүй. Ганцхан Монгол руу орж бүх юм гацж байгаа. Монголд орлого байхгүй. Энэ хартаа би тэгээд нэг сони юм хэлвэл одоо уучлаарай энэ дээр хамгийн ноцтой мэдээ. Одоо энэ сангийн яамныхан бид өсвөлдөө парламент хэлсэн л дээ. Сая Дубайн гэрээний ач буйнаар Туркс хэлэн Монголоос 6.8 тэрбум долларыг авлахтаа гэдгээ бичсэн. Энэ одоо receivable гэдэг мөн байгаа үстэй нартай. А энэ дээр бол Rio Tinto болохоор Монголоос 4.2 тэрбум доллараар авна, Туркс хэлээр дамжуулаад өөртөө авна. Тэгээд хамгийн ноцтой мэдээлэл нь юу вэ гэвэл энэ дээр энд одоо ингээд бичсэн байгаа. Энэ чинь нэмэх нь нөгөө нэг 34% төлөх ёстой 900 эдэн сая төгрөг нэ. Яг үнэ. Та яг үнэ зөв хэлж байна. Энэ хардаа 900 энд бичсэн байна. Энэ хардаа 970 сая доллар гэдэг энэ доор бичсэн байна. Тийм багц? Тэгээд 7.1 хэдэн тэрбум. Тэгэхээр 7.8 тэрбум болчихж байгаа байхгүй юу? Яг зөв. Тэгээд хүү лайбер нэмэгдэн тийм. Лайбер нэмэгдэн дээр энэ болгон дээр их санаа зовмоор энэ хардаа энэ ингээд оныг харж байгаараа 15, 16 он гэдэг 16 оны 1-2 дугаар улирлаа drawdown гэдэг чинь бүх мөнгөө буцааж татна гэсэн үг. Дубайн гэрээний ач буйнаар Монголын газрыг барьцаанд тавиад, Монголын газар нутаг эрхчлөөг барьцаанд тавиад тэгээд 4.2 тэрбум долларыг Rio Tinto өөрөө аваад өөр тишгээ зарцуулна. А бидний яриад байсан санал, одоо миний яриад байсан санал бол ил уурхаагаас олсон мөнгөөрөө далд уурхааргүй хөрөнгө оруулалтыг чи нэмж бидний бити өртүүлээч л гэдэг асуудлыг тавьсан байгаа. Ингээд энэ их зээл, энэ их санхүүгийн өр, энэ их мөнгөний одоо энэ ловер өөрөө Монгол оронд өнөөдөр одоо биднийг одоо 37 хүртэл ногдол ашиггүй болгоно гэдэг бол хэдэн зуун сургууль, эмнэлэг, засмал зам, төмөр зам, цэс сайлуулах үйлдвэр, гангийн үйлдвэр, байшин барилга хөдөө аж ахуйруу бид асар их мөнгө оруулж иж хөдөө аж ахуйг усчлуулах хэрэгтэй. Өнөөдөр бор зүрхээрээ яваад ингээ хөдөө аж ахуйруу одоо хөрөнгө оруулах гэхэд энэ цул эрсдэл болсон. Бэлчээрийн дац 75% хэтэрсэн байгаа. Энэ болгон дээр гарааны мөнгө хэрэгтэй. Гарааны мөнгө ганцхан оюутлах. Эрдэнэтийн үйлдвэр бол за одоо нуруу хугарлаа шүү дээ. 25 жил биднийг тэжээлээ шүү дээ. Нэмж одоо бид малчтаас татвар авах боломжгүй. Хувийн хвшлийнхнаас бид нэмж татвар авах боломжгүй. Энэ Ханс Вернер Зин гэдэг энэ мундаг одоо эдийн засагч бол танаах шиг тэнэг орон алгаа. Ийм их баялагтай, ийм их газар нутагтай. Тэгэл 1.5 тэрбум доллар гэж хөөрцгөлөөл баярлал зээлээс зээлийн хооронд амьдраад ах юм. Европын холбоо 100 жил болоход танаа 2 жил тавьсан энэ өрнөөс өрийг бид тавиагүй явж байгаа. 100 жил Европын холбоо. Тэгэхээр та нар бол бүр бодлогоор эх орноо бүр устгаад байна уу? Би санаа зовж гин гэсэн тийм илтгэлээ тавиад явсан шүү дээ. Энд чинь ганцхан Ганбаатар ярьсангүй. Ер нь бол Наум Чомскигийн нэг алдартай үг байт юм л да. Нэг 70-80 он хүртэл бол санхүүгийн зах зээл дээр хөрөнгө оруулалт гэдэг нэр томьёоны цаана бол нэг 80-аас 90% нь бүтээн байгуулалт, 10% нь спекуляц, ловер явдаг байсан. 90-ад оноос хойш бол хөрөнгө оруулалт нэртэйгээр 90% нь санхүүгийн ловер, 10% нь бүтээн байгуулалт явж байгаа гэж Наум Чомски хэлж байсан. Тэгэхээр оюу толгой гэдэг бол хөрөнгө оруулагч биш, зээл зуучлагч. Тэгээд энэ болгон дээр Монголыг ашигтай байлгая гэдэг ярина гэдэг бол би үндэсний компаниудаа хамгаалж ин гэсэн үг. Одоо энэ хардаа энэ Туркс хэлний одоо энэ хөрөнгө оруулалт хийсэн, манайхаас одоо энэ худалдан авалт хийсэн компаниудын жагсаалт энэ байна. Одоо энэ ингээд энэ дээр бүх жагсаалтууд энэ одоо ингээд судалгаа байна. Оюу толгой компани ханган нийлүүлэлтийн мэдээллийн санд хийсэн судалгаа гэдэг ингээд байж байна. Энэ судалгааг би өөрөө бүр энэ хамт олонтойгоо байнга хийдэг ингээд энэ анхны. Тэгэхэд 74% нь 3хан компани байгаа. 74% нь 3хан компани. Манайхны тэр нэг 2000 компани гэж яриад байдаг бол нэг $500 бэлийг нийлүүлэх, нэг хайрцаг нийлүүлэх гэднэр нэг юм тоо явдаг болохоос яг үнийн дүнгээр харах юм бол жиндүү гэдэг нэг хятад компани байгаа. Floor гэдэг компани бол хамгийн толгой компани. Floor гэдэг Америкийн компани. Тэр бол баг 50%-ийнх нь ханган нийлүүлэлтийг дангаараа хийж байгаа. Энэ бол мөнгө угаалт гэж энийг хэлдэг. Тэгээ энийг ярьснараа би гадаадын эдийн засгийг би зайл гэсэнгүй шүү дээ. Ашигтай бай.
Монголын үндэсний үйлдвэрлэгч нарт яагаад ашиггүй байдیں۔ Яг энэ ханган нийлүүлэлтээ манай үндэсний үйлдвэрлэгч нарт өг. Тэгээд энэ чинь Монголд нэг офис аваад нэг хүн байрлуулаад Монголд компани байрлуулсан нэртэй Монгол бүртгэлтэй мөртлөө энэтхэг хятадын компаниуд одоо бүх ханган нийлүүлэлтийг хийж штт. Энийг засаж залруулах гэж оролдож байгаа явдал маань олон үндэсний компаниудаа би хамгаална. Үндэсний компаниуд хамгаалагчнараа олон ажлын байр бий болно. Ганбаатар өөрөө нэг ч ажлын байр бий болгож чадахгүй. Бий болох боломжийг өгөх нь миний үндсэн ажил. Тэгэхээр яагаад оюутлогыг дандаа ярьдсан бэ гэдэг учир нь ердөө л юм. Оюу толгой бол энэ ярьж байгаа хүнийг намнуулахын тулд одоо энэ би авилгалтай тэмцэх газар төгссөн байгаа оюу толгой компани хандвийн жагсаалт гэж байгаа. Дандаа Монголын нэртэй нийтлэлчэд нэртэй одоо энэ сэтгүүл зүйн салбарын байгууллагуудын энд явж байгаа. Ингээд энэ бүгд ингээд энэ дээр бол 17.2 тэрбум одоо сая доллар шүү. 17.2 сая долларыг ингээд энд ингээд өгч шít. Энийг нэрлээд яхаа хөрхий бас хүний амьдрал байгаа. За тэгээд авилгалтай тэмцэх газар шүүхийн байгууллагууд нь энийг өгдөг. Тэгэхээр ингэж тооцоо судалгаа үндэслэлтэй хардаа Турк сэлийн сайт руу одоо ингээд хамгийн сүүлийн сайт руу ороход хэдэн долларын ашиг олсон байна. Бүгд ингээд гараад ирж байгаа. Алтан зэсээсээ илүү их олж байгаа шүү дээ энэ чинь. Өнөөдрийн хар хайрцгийн нэвтрүүлгээр улсын хурлын гишүүн Ганбаатартай ярилцаж байна. Ингээд хэдхэн хормын сурталчилгааны дараа студид эргээд уулзцгаая. Орхилон амьдрал. Одоо таны манлайлах цаг. Хексбатууд ирлээ. Нано V2. Авирдаг гэж юу? Авирдаг юм байна. Дэшээ, доошо, урагшаа, хоошоо. Авирч чаддаг болжээ. Авирч байна гэж. Нано V2. Брикхаус хүүхдийн тоглоомын дэлгүүр. Хүүхдийн хязгааргүй орчин. Sky Media хэрэглэгчтэй Английн Премьер Лиг, Америкийн үндэсний сасан мөнгөний тоглолтууд, UFC-ийн шийдвэр дугаанууд болон бусад спортын контентуудыг хадгалсан онцгой хүрээгээр SBS-ийн сувгуудаас үзэх боломжтой боллоо. Та зургатныхаа захин салбараас идэвхжүүлээрэй. Sky Media. Энэ чимээ хоолой үтсэн үед аятайхан сонсогдно. Сиптобети плюс шүршлэг нь орчин үеийн шүршигч хошуутай шинээр ирлээ. Амны хөндий хоолойн бүх хэсэгт бүрнэ. Нэмэлтүүлгийг нь шууд мэдрээрэй. Сиптобети плюс шүршлэг ба бүлхүүлэн хоолойн хөвдөлт намдах нэмэлтүүлэлттэй тул өдрийн турш өвдөх зөөргүй. Энэ бол тесрэлт. Уралсан үйлчлэгийн шинэ үйлчлэг HBO-ийн сувгуудыг багтаасан кино сувгийн багц эхний сарын 2, эхний сарын сургуур амж төвдөг. Төхөөрөмж 57 мянган төгрөг болж хэмдэрлээ. Sky Media. Ханиалгыг зогсооё. Цэртэй болон хуурай хоёр төрлийн ханиалганд тусгайлан зориулсан гербион сиропууд. Гербион цэртэй болон хуурай хоёр төрлийн ханиалганы эсрэг үр дүнтэй шийдэл. Орхилон амьдрал. Өнөөдрийн хар хайрцгийн нэвтрүүлгээр улсын хурлын гишүүн Ганбаатартай ярилцаж байна. Ингээд бүгдээрээ ярилцлагаа үргэлжлүүлцгээе. Ганбаатар гишүүн та ярдггүй байсан, одоо тань шиг ярдггүй байсан болвол одоо юу болсон байгаа бол тийм ээ. Гэхдээ та бол ингээд сүүлийн хэдэн жил бол тасралтгүй яриад байсан учраас энийг бас тодорхой хэмжээнд нь тогтоож ингэж байлгаж идэг байхаа. Одоо харин биднэрт ямар гарц байна. Одоо ингээд харах юм бол дүүжин дайжин дээр хоёр хүүхэд нэг талд нь бол 3 4 бүдүүн хүүхэд цуцсан байна шүү дээ. Та бол нэг талд нь нэлээд туранхай хүүхдэр дээр дэглэрсө бууж чаддгүй хөлн газар хүрдгүү тийм л байдалтай байгаад шүү дээ. Мэдээж хэвлэл мэдээллийн оролцох энэ ч үүрэг бол маш том гэдгийг үл ойлгож байгаа. Гэхдээ одоо цаашдаа бол ингэж олон жил ярьлаа.
та одоо энэ дээр яах хэрэгтэй юм? Цаашаа засаг огцруулах санал гаргаж байгаа юу? Одоо энийг зөв зөвтэйгээр шийд дэлгэрүүлэх ёстой юм уу? Бид нэр иргэд одоо юу гэж ойлгох ёстой юм бэ? Бид нэр одоо шийдэл хайгаад байна л да. Тэ энэ дээр бол бэ гарцаа бас илэрхийлдэг. Тэр нь юу вэ гэвэл иргэд маань энэ мэдээллийг авах явдал иргэд маань 5 минут зарцуулаад миний амьдралын 11 жил зориулсан зүйлийг 5 минут зарцуулаад Ганбаатар санхүү гэдэг тэр миний фейсбુક байгаа. Миний одоо сайт руу ч орж болно Ганбаатар цэгийн гэдэг тэр рүү ороод энэ бүх материалууд дэлгэрэнгүйгээр байгаа. Таны өнөөдрийн одоо ингээд нэвтрүүлэгт урьж байгаа явдал ч гэсэнтэй та Монголынхаа төлөө том юм хийж байгаа. Энэ мэдээллийг өгч байгаа явдал. Өнөөдөр хүмүүс ингээд ойлгож намайг одоо хүндэтгэж бас хайрлж энэ болгоныг ингээд харж байгаа явдал бол нэгдүгээр гарц. Энэ мэдээллийг авах. Мэдлэггүй дор боол, хуулгүй дор хулгай гэдэг өгчнөл Монголд нүүрлээд байгаа шүү дээ. А хоёрдугаар зүйл гэвэл би маш энгийн гарц гаргаж байгаа. Бямб сайхан эн чинь өөрөө биш дээ. Одоо 37 хүртэл бид ногдлоо шиг авахгүй байна гэдэг бол 200 тэрбум долларын ашгийг орлогыг тэр чигтэн гадных нь тавьж тууж байгаа гэсэн үг. Энэ бол яг тооцоогоор. Цаана нь энэ уурхад үлдэх юм байхгүй. Бямб сайхны нэг ярилцлага саяхан гарсан. Тэн дээр бол бид бол ногдол ашигынхаа одоо юу ашигынхаа 71% авнаа, 53% авнаа гэд маргаантай юм явдаг. За доогуур наваа 53% аваа. Тэр нь хэдэн төгрөг юм бэ гэсэн чинь зардлын гасаад нэг зардал нэг 200 тэрбум долларын орлого олоход нэг зардал нэг 110 тэрбум доллар байгаа. Цаана нэг 100 тэрбум доллар ашиг үлдэнэ. Тэрэн дээр биднээс 53 тэрбум долларын манайх авна гэж байгаа. За одоо эднээс бол сонин дээр ярьцлага өгөхдөө 45-аас 50 тэрбум долларыг авъя гэж байгаа. За аюу толгоогоо шууд зар. Олон долоон тэр гэрээ мэрээ толгой эргүүлсэн юм байхаа бол та нар хаанаас мөнгө зээлнэ үү яана уу газар дор байгаа тэр баялаг маань Монголд байгаа нь үнэн. Энэ Канадад юм уу Лондонгийн хажууд байгаа нь биш. Энэ Монголд байгаа. Газар доорх баялагаа зүгээр шууд зар. Энийг одоо би бараг 2 жил ярьж байна. Тэгээд 50 тэрбум доллараар зарцсан тохиолдолд зүгээр л зар. Тэрийг яг тэднээс шууд өгч чадахгүй 10 жилийн туршид 20 жилийн туршид жил болгон одоо 2.5 тэрбум доллар ч юм эсвэл яг гэрээ дуус 30 жилийн хугацаанд бид өгөө жилдээ нэг 1.7 тэрбум доллар өгөө гэх юм бол олон улсын санхүүгийн зах зээл дээр бид энийг мөнгөжүүлж 50 тэрбум маань 40 тэрбум болгож авч болно. Ингээд 40 тэрбум гэдэг юм энэ том тоо яриад яг 10 тэрбум доллараар бид шууд манай Монгол орн шууд босно. Шууд гангийн үйлдвэртэй болно. Хөдөө аж ахуйгаа дор хахад 2 тэрбум доллар оруулах хэрэгтэй. Энэ бэлчээрийг усчлуулах хэрэгтэй. Хагас эрчимсэн мал аж ахуй. Өнөөдөр манад нэг 3 сая хүртээ бид мах гаргана гэж яриад байна. Үгүй ээ. Доотлол нь урагвай 12 сая хүртээ байжээж махны зах зээлээ шахагдах гэдэг байгаа шүү дээ. Бид өнөөдөр энэ рүү хөрөнгө оруулалт хийхгүй бол зүгээр хараа суух. Зарим нэг оруулаад эх орончоор оруулж байгаа хүмүүс төр нь хүчтэй дэмжих хэрэгтэй. Энэ чинь бидний бодлого юм байна. Тэгэхээр би яг энэ дээр бичсэн байна л да. Уул уурхай хөдөө аж ахуй 2 гэдэг бол манай 2 том баг. Өөр юмроо битээ анхаар. Уул уурхайгаас яг мөнгө ол хөдөө аж ахуйгаа мөнгөө зарцуул. Энэ 2 дээр боссны дараа гангийн үйлдвэр зэсайлуулах үйлдвэрлэлгөө ор. Зэсайлуул тэр дараа нь арматорын үйлдвэрлэлгөө орно, барилгажилт явагдана. Дараад нь нарийн инновацийн үйлдвэрүүд бид орж болно. Маш энгийн зүйл. Тэгэхээр миний хэлээд байгаа зүйл бол 50 тэрбум доллараароо шууд зар. Одоо энэ ажлыг засгийн газар шууд ярих ёстой. Тэгэхгүй шилний цаанаас чихэр долоолгож байгаа хүүхэд шиг л тийм ээ 50 тэрбум доллар чамд ер нь ашиг өгөн шүү дээ гэж хэлээл тэгэл чи битэр чиний газар дээр би барилга барьж байгаа. Чи Монгол би Рио Тинто. Чиний газар дээр би барилга барьж байгаа. Барилга бариад нийт барьсан одоо 10 давхар ч юм уу 100 давхрынхаа 34 давхрын чамд өгнө гэдэг. 100 давхрын 34 давхрын чамд түрээсийн орлого өгнө гэж байгаа шүү. Чамд шууд өгөхгүй. Түрээсийн орлогоо чамд өгөх гэхээр зэрэг яадаг вэ? Тэр өөрөө хамаатныхаа хүүхдүүдээс бензин авдаг, хамаатныхаа хүүхдүүдээр хамаг ажлуулаа хийлэгдэг. Энэ дээр яг нэг үнийн шилжилтийн бодлого хийж зардлаа нэмэгдүүлдэг. Тэгэл жил болгон чамд ашиггүй гарлаа. Чиний 31 долларын ашигтай гарлаа. Чамд 34 цент өгье гэж суугаад байдаг. Ингээд 30 жил явна, ногдол ашиг авахгүй гэдэг цаан чи ийм л юм ярьж байгаа. Тэгэхээр тэр таанарын тэр хамаатны садантайгаа тэр мөнгө төгрөгөө угаа. Би 34 давхраа чамд зүгээр одоо зарыг. Чи наадхаа яг миний ашиг хэд гинэ? 53 тэрбум доллар. За наадхаараа зарч.
Даанууд дэше доош 8 шиг ярьж болно. Энэ бол би ганцаараа ингэж анх санаачилж байгаа юм биш. Ботсвана гэдэг улс яагаад дэлхийд ингэж мундаг одоо эдийн засгаар гайгүй болсон бэ гэвэл ерөөсөө л энэ уул уурхаан алмазны ордоо яг л манайтай адилхан ингээл үн шилжилтийн аргаар нөгөөдөл лоурдах гал нөгөө гадаадын компаниуд чинь ингээл ажиллаад ихэлсэн чинь л нөгөөдөл Германад зөвлөх өгсөн. Та нар төвч холигдуулж болохгүй. Та нар зүгээр шууд над уурхаагаа зар. Тэгээд нөгөөдөл чинь нэг ухаантай юмс Ботсвана юу Германад зөвлөсөн. Юу гэвэл за би яг гэрээг нь сайн харж байсан 30 гаруй тэрбум доллараар зарж байгаа. 32 байлаа 32 тэрбум доллараар зараад 32 тэрбум доллароо одоо хэдэн жил байлаа 20-30 жилийн дотор авна. Жил болгон тэрбум доллар авах юм байна. За мөнгө би авахгүй чамаас. Би чамаас бартардна. 10,000 км зам, 5,000 км одоо төмөр зам, 200 сургууль, 50 эмнэлэг яг өөрт хэрэгтэй байгаа юмнуудыг чагсаагаад стандартын тавьд би стандартаар шалгана. Болж игэл манай орны компаниудыг оруулаарай. Үнэхээр чадахгүй тохиолдолд бидэнд нотлогоог нь үзүүлээд тэгж гадаад компани оруулж болно барихад. Манайхан чадахгүй байж болно шүү дээ технологийн хувьд. Ийм ажиллагаа Ботсвана хийсэн учраас Ботсванагаас бусад ихэнх Африкийн орнууд Rio Tinto шиг компаниудын улс нэртэй уурхай болж хувирсан. Замб байна, Зимбабве байна, Конго байна, Шинэ Гвиней байна. Дэндүү өрөвдмөр. Бид тэрний араас явж болохгүй гэдгээл асуулт асуусны төлөө нэг ч хариулахгүй л Rio Tinto манад их хүчтэй байна. Гэхдээ монголчууд бид ялнаа. За та тэгэхээр мэдээж бодит шийдэл хэллээ тийм ээ. Энийг хүмүүсээс эргцүүлж бодох. За тэгэхээр би танаас нэг хэд хэдэн түргэн хариулттай байж болох гэдэг асуулт, билис асуултуудыг асуу. Та хар машиныг дэмждэггүй, гар тооллогыг дэмждэггүй сонгуул дээр. За би яг их түргэн хариулъя да. Яг арт түмэнд ашигтай хувилбаруудынхаа талаар би үнэхээр бүх цаг хүч энерги зориулж явдаг. Яг сонгуулийн юм уу эсвэл намын тухай хууль юм уу, яг улс төрийн тухай хуулиуд дээр би бас яг айхтар тийм туршлагатай биш. Би бас мэддгүү зүйл надад бас байгаа. Би хариулж мэдэхгүй байна. Тэгэхээр сайхан бэлэг ерхий сайдын кабинет огцрох ёстой юу? Миний амнаас хизээч огцоржээ гэж үг гардггүй. Ганцхан юм хэлсэн юм нь гэвэл Дубайн гэрээг засахгүй бол чи Монголын 6 тэрбум доллараар Монголын арт түмнийг зүгээр нэгхэн одоо үзэглэлээрээ өөрөө зураагүй гэдэг байгаа. Бямцаг дааган бол хоёроо бямцаахан зүйлөө тэрийгэ зуруулсан. Ийм хортой нүгэлтэй эх орноос оруулсан гадаадын компани ерөнхий сайдыг загнасан учраас энийг засахгүй болж огцрохоос өөр аргагүй гэдэг байр суурин дээр би хатуу байгаа. Халахгүйн хөдөө аж ахуйн чөлөөт бус болгохыг та дэмжиж байгаа юу? Би энэ дээр одоо бидэнд эх хурлын гишүүд маш их худлаа мэдээлэл өгсөн шүү энэ дээр бол. Юу гэвэл сумын ард иргэд орон нутгийн удирдлагууд нь сумын удирдлагууд нь энэ газар нутгийг бүгдийг одоо гадаадынханд худалдаад дуусглаа. Улсын хурл хяналтандаа авъя. Хяналтандаа авах арга зам нь парк байгуулах, хөдөө аж ахуйн парк байгуулах, чөлөөт бүс байгуулах гарц юмаа гэдгээр 2 хон хуудас материал орж ирсэн. Сүүлдээ чоны яамнаас барын яаманд өгөх гэж байгаа юм шиг юм болсон. Тэгэхээр энэ дээр бол би бүр хатуу эсэргүүцэж байгаа. Халах голыгоо бол монголчууд үеийн үедээ авчулдаг хэвээр. Сэлэнгийн газар нутаг үржин шимгүү болох тийм аюултай байдалд бас байгаа шүү дээ бид чинь. Тэгвэл тэр эмзэг хөрстэй эмзэг тэр одоо хойч үедээ үлдэх хэвээр. Дэлхий одоо удахгүй сонирно гэж бодож байгаа юм шиг бид хандаж болохгүй. Эсрэг байр суурь таа. Эсрэг байр. Тэгэхээр та 2016 оны улсын хурлын сонгуульд би дааш нэр дэвшгүй хүн намаас нэр дэвшгүй. Энэ дээр Монголын арт түмэн энийг шийднэ. Өнөөдөр Монголын арт түмний одоо нэг барилддаг бөхчүүд дотор нэг зрителийн хайртай бүх гэж нэг байдаг шүү дээ. Түмэн олны нэг хайртай бүх гэж байна гэдэг. Тэр шиг би ямар нэгэн бүлэглэл одоо ямар нэгэн бүлэглэлийн буйнаар үдээд атаа явсангүй түмний шудраг сэтгүүлчдийн дэмжлэгээр л үдээд атаа яваад би шийдвэрээ бол тэдэнтэйгээ хамтарч зөвлөлдөж гаргана. Та улсын хурлынхаа тойрог дэвших тойрогоо солих уу? Энэ бол ямар ч байсан би солихгүй. Дархандаа дэвшин. Дархандаа. Ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших бодол бий 17 онд. Энэ талаар бол ард иргэд өөрсдөө шийднэ. Саяхан өршөөлийн хууль мэдээж батлагдаа ерөнхийлөгч хориг тавьсан. Ерөнхийлөгчийн хориг тавих үндэслэл нь зөв байсан уу? Зөв байсан.
хоргийн зөв байсан гэж бийдагчдын зөвлөлийн санааг дэмжиж тавьснараа тэр зөв гэж байна. Тэгэхээр бийдагчтаас гарсан байж болох юм байна тийм ээ. Санд бид уянга гишүүнийг бас оролцуулсан шүү. Бид дөрөв цөөнх болж байсан. Тэгээ бидний санал их хурл дээр унахад тэр саналыг ерөнхийлөгч босголоо гэсэн үг. За тэгэхээр ерөнхийдөө бол бид хоёр миний асуулт бол ерөнхийдөө ингээ ханаж байна. Тэгээ би яг одоо танд нэг юм бэлдсэн юм аа. Энэ манай нэвтрүүлгийн ширээн дээр л энэ нэг сонин юм л их дээр залрах гэдэг байна л да. Тэр нь тэгэхээр юу гэхлээр би танд харуулъя. За энэ нэг таны хувийн эд зүйлээс надад дамжуулаад авсан байгаа. Энэ бол тэгэхээр энэ таныг явахаар ингээл шүүр тасгуур дагаад яваад байдаг нэг юм байгаад байдаг. Үе үйл нэг орж ирээд энэ танд дэр нь ямар дурсамж өгдөг юм бэ? Ямар учиртай юм бэ? Аа би харнаа. Энэ чинь надад одоо хэнийг л өгчөөсөн шүүр тасгуур байж шүү. Энэ бол ТВ-с нэвтрүүлэг, ТВ-с телевизийн нэвтрүүлэгдээ сэтгүүлч Бендрия гэж хүн танд бэлгэлж ирсэн. Мөн байна. Энд бичсэн байж тээ тий. За. Энэ ч одоо яагаад энд явж байдаг вүлээ? Тий, би яг наадах чам олоод авсан. Та энэнийхэн талаар тайлбарлаж надад бас хөвгөлтэй санагдсан. Сюрприз байна. За манай Бендрия маань одоо бас нэг нэвтрүүлэгт орж ирсэн. Тулхуу үзхүүч үл нэг нэвтрүүлэг байсан юм аа. Тэгээд тэр нэвтрүүлэг дээр яриад дөнгөж парламентын гишүүн болсон байсан. За их баярлалаа. Та нар нэр үнэхээр сюрприз барилаа шүү. Тэгээд Монголын одоо энэ төрд байгаа одоо энэ муухай ямиг та шүүрдэд цэвэрлж монголчуудынхаа одоо нурууг тэнэлгэрэй л гэж надад өгчөөсөн. Тэгэхээр бас тэрнээс гадна та бас энэ үгийг бас өөрөө нэг хүн хэлж ирсэн байж тээ тий. Тэр нь санаж байна та тэргүй. Та бол одоо мундаг судалгаа хийд юм байна. Би сайн багтаал да манай. Үнэхээр одоо бас сайн судалсан байна. Миний бодлоор би баяр ерөнхий сайдад шүүр өгчөөсөн санаж байна. Одоо баяр ерөнхий сайд тий байх. Монгол түмний одоо үнэхээр зовлонтой байна. Бид энэ ард түмний төлөөх шийдвэрүүдийг гаргахын өмнөр дандаа олигарх бүлэглүүдийн шийдвэр ороод байна. Энэ дээр үндэсний үйлдвэрлэгч бизнесмэнүүд мань хохироод байна. Үндэстэн дамсан корпорацтай нийлсэн чонтоо нийлсэн нохоонод хожоод байна. Энэ одоо хог шороог шүүрдэж өгөөрэй гэсэн маягаар би уг нь одоо шүүр өгчээсэй. Одоо тэр хүний шүүр маань байдаг болоогүй мэдэхгүй байна. Зарим дургу хүлээж авна шүү дээ. Маш олон хүмүүс бол төрийг өөрчлөх, улсаа төхнүүлэх боломжийг өгөөч тийм ээ. Энэний төлөө горилж ерөнхийдөө их хурл дэвшдэг гэж бодож байгаа. Тэгэхээр та бол харьцангуй энэ боломж нь танд бол нээлттэй байгаад хэдэн жил өнгөрчлөө. Та хангалттай өөртөө өөрчлөлт авчрах гэж зүтгэж чадсан гэж үздэг үү? Эсвэл төгшөө болоогүй хийх юм их байна гэж үздэг үү? Би өөрөөр хэлбэл өөрийнхөө ажлыг та яаж дүгнэж вэ? Яг хүн өөрийнхөө ажлыг дүгнэхэд хэцүү. Гэхдээ нэг чухал зүйл байна. Энэ сайхан бунтаа нэвтрүүлгийн энэ одоо хоймроос хэлэхэд одоо үнээр бол үхэр тэргээр туулаа гүйцнэ гэдэг үнэхээр үнүүг юм байна. Яаж бодсон үхэр тэргээр туулаа гүйцэхгүй. Гэтэл үхэр тэрэг туулаа зэрэг гарахад зүгээр туулаа зүгээр хар хурдаараа давхих нь үхэр тэргээр 3 сарын дараа 20 үхрэх газараа очих газараа очиж яхад туулаа хаана газар хурдтаал явж гин гэсэн үг. Үхэр тэрэг нь зориг байдаг. Тэгэхээр би ажиллаа бас хичээж хийж байна. Чин сэтгэлээс ямар ч тендер, ямар ч одоо албан тушаал, ямар ч тийм буруу зүрх юмд нь оролцохгүй явхад сэтгэл тэнгэр байд юм байна. Үнэхээр би зөв юмд зөв зарчмаар явж байгаа юм байна гэж нэг уужуу сайхан амцгалах тийм боломж нэгддэг юм байна. Ингээд над руу одоо хамгийн дээдлийн давталгаан саяны одоо нэг сургууль мургуул гэж нэг ярьж байгаа юм. Дээр нь одоо нэг мөн зүүн гэдэг нэг шашин машинтай холбож ярих бэлтгэлээ базааж байгаа. Нөгөөдөлөө би бас тэндүү сайн мэднэ. Өөр юм байхгүй, тэдэнд сум байхгүй болцсон ингээд. Тэгэхээр үннээр явах чухал. Хизээч хүн рүү ярьж болохгүй. Хүний тухай ярьж болохгүй. Яг асуудлаа ярих хэрэгтэй. Манай одоо би түрүү уул уурхай дээр би нэг санаа юмд орчлоо л да. Америкийн нэг том нийгмийн зүтгэлтэй хэлжсэн байдэ. Би бурхнаас өргөлж дугуй гуйдаг байсан. Хөөхд байхдаа. Бурхнаас зөндөө гуугаад байхад намайг дугуйтай болгоогүй. Тэгэхээр нь би дугуй хулгай хийгээд за бурхан минь өршөөгөрөөгээд гуугаад байсан чи харин ажиллаж ялаа шүү гэж нэг үг байдаг л да. Тэрэн шиг аимшигтай ловрын гэрээ хийчихэд одоо энийг тайлбарлах гэж энийг ярьсан хүний намнах гэж ингэж явахын оронд би ямар ч хүнийг буруутгахгүй.
Тэр гэрээ хийсэн хүмүүсийг ямар ч одоо тэр шорон 2020 гэж би амнаас хизээч гарч байгаагүй. Ганц тэрийг бол ард түмэн тэр байгуулгын шийдэх баг. Би миний асуудал биш. Ганц энийг шударгаар болгоул маш олон үндэсний үйлдвэрлэгч нар маань санхүүжилттэй болно. Маш олон үндэсний үйлдвэрлэгч маань бараа бүтээгдэхүүнээ ханган нийлүүлэлттэй хийн. Оюут толгойг дагаж маш олон уул уурхаанууд яг энэ жишгээр явна. Ийм л мөрөөдөл байдаг. Тэгээ энийгээ төмөн олондоо ойлгуулах тал дээр би нэрээ үнэхээр бас үр дүн гарсан байх гэж бодож байна. Дахуул аймагтаа бол дэд бүтцэд нь сүүлийн 25 жил байгаагүй хөрөнгө оруулалт хийсэн. 37 тэрбум төгрөгийн дэд бүтц буюу дархан нэг юм умаах байсан бол одоо гадагшаа тэлэх болсон. Эхлээ барилга барихын тулд газар доогоорох барилга барина шүү дээ. Ус дулаан цэглгаан гэдэг ингээ явчихдаг. Тэгээд дүнгээ бол би өөртөө тавихгүй. Ямар ч байсан 76 дотор нэг юм тийм ээ манай даваасран гишүүн байна, боловсролын гишүүн байна. Ингээд шударгаараа зүтгэж байгаа хүмүүс таалагдсан байна. Ман аны хүмүүст бол одоо бас нэг улс төрийн хичээл заасан болов уу гэж бодоод байгаа шүү дээ. Үннээрээ бай гэдгийг ямиг л ярьсан. Тэгээд ухаантай хүн гэж ямар хүнийг хэлэх вэ гэвэл өөрийгөө ухаантай гэж итгэсэн хүнийг хэлнэ гэж. Монголчууд маань ийм ухаалаг, гэгээлэг, авьяаслаг шүү дээ гэдгээ ойлгоно гэдэг бол одоо удахгүй Монгол хөгжих гэж байна гэсэн үг. Ер нь бол 16 оноос эхлээд Монгол босно гэдгийг маш олон одоо ном судруудад байдаг. Төр гэдэг бол агуу Монголын төр сайхан болно. Тэгэхээр нэг малчин хүний үг байдаг шүү дээ. Ях вэ ях. Сүүлдээ бохон ирээд аваа явчихын, дараа нь сүүлгүүн ч ирээд аваа явчихын, заримдаа ган зудан ч ирээд аваа явчихын. Мал маллах миний буйныг авахгүйгаас цааш яавал гэжтэй гэдэг чинь мал маллах арга байхад би дандаа босноо гэсэн үг. Монгол эх оронч, Монгол одоо газар нутаг маань байгаа цагт бид сайхан амьдрна, бид сандрах ёсгүй. Тэгвэл хувь заяанда гайхамшигтай найдаа зүгээр хараа сууж болохгүй. Бид хөдөлмөрлөх ёстой. За тэгэхээр энэ сайхан ерөөл дээр бол нэвтрүүлгээ өндөрлөе. Том төслүүд бол мэдээж хөдлөх ёстой. Гэхдээ харилцан ашигтай хөдлөх ёстой гэдэг энэ үзэл бодлоо илэрхийлсэн Ганбаатар гишүүндээ баярлалаа. Ингээд бүгдээрээ эх 7 хоногийн хар хайрцаг нэвтрүүлгээр уулзцгаая. Хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За танд их баярлалаа. Нийгэм, улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олонний анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг доршин сэтгүүд. Бид чухал үйл явдлын эздийг тэмдэгч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхнийг хар хайрцаг нэвтрүүлгээс хар хайрцаг. Орхилон амьдрал. Гэнэт өвдөд хэцүү байна уу?